Өргөн барьсан хуулиуд дээр ингээд маргалдаж зөрөлдөөд байх юм. Уг нь бол энэ салбарынхаа сайд, салбарынхаа өргөн барьсан хуулиуд дээр нэг мөр засгийн газар дээр үзчихээ тэгээд орж ирэх нь зүйтэй шүү дээ уг нь бол. Би уг нь тэгж байхад л тэгш ёстой тийм зарчимтай л гэж ойлгоод байна. Улсын хурлын даргаас хүртэл одоо энэ дээр ч удирдамж өгсөн шүү дээ. Ер нь бол энэ цэцэрлэг сургуулийн захирал даргаыг томилдог асуудлыг энэ улс төрөөс нь салгаж удирдлагын байгууллага энэ удирдлага нь бол энэ босралтынхан одоо босоо тогтолцоонд оруулах нь бол зүйтэй гэж үзээд байгаа шүү дээ. Мөнхбаатар Тэмүүлэн гишүүн бид гурвын одоо өргөн барьсан нэг хууль байгаа. Энэ одоо бидний өнөөдрийн ирсэн энэ практикаар бол дандаа орон нутгийг самарж байгаа шүү дээ энэ босралтын байгууллагыг. Өнөөдөр бид нар энэ танхим дээрээс босралтын байгууллага үнэхээр самарчлаа. Босралтын байгууллага өөдлөхгүй, сайжрахгүй байна гэж зөндөө яриад байгаа шүү дээ. Тэгээ ийм байгаа байдал чинь юунаас болж байгаа юм бэ? Улс төртэй холбоотохоор болохоо үчдэг шүү дээ. Нэг нам ялж гарч ирээд ялгаагүй манайх танаах одоо өөр юу гэдгийг янз янзын одоо өнгөтэй намууд орж ирлээ гэдэг. Яг тэр хэлбэрээр томилгоонууд нь орж ирээд энэ цэцэрлэг сургуулиудыг самраад байгаа шүү дээ. Дээрээсээ нэг бодлого нь орж ирч чадахгүй байгаа байхгүй да. Тэгэхээр одоо яг энэ боловсролын байгууллага бол өнөөдөр энэ одоо юу гараа хуулийнхаа дагуу шинжилгээ хийгдээд тодорхой бодлогууд орж ирээд энэ улс орны чинь боловсролоо бид нар удирдан шүү дээ. Боловсролоо сайжруулж байгаа хамгийн одоо доотлын цэцэрлэг сургуулиудаа эхлээд ингээд дээд боловсрол хүртлэе бид нар чинь нэг бодлоготой байж хатуухан шиг гараар барьж явахгүй бол өнөөдөр бид нар өнгөрсөн 30 жилийн хугацаанд бол энэ боловсрол чинь самрагдаад дууслаа шүү дээ. Тийм болохоор энэ нэг бодлоготой нэг төвлөрсөн бодлогоор гаргаж ирээд боловсролын одоо тэр нэгдсэн систем нэгдсэн бодлого явдаг ийм систем рүү орохгүй бол улс төрн самардаг орон нутаг тэр одоо засаг дарга нь өөрийнхөө хүмүүсийг томилдог хамаатан садна томилдог тэрнээс олж одоо тухайн одоо анх шатны боловсролын байгууллагууд нь өөрсдөө самрагдаж чанаргүй болдог энэ байдлаасаа л бид нар ч одоо салах хэрэгтэй болчиход байгаа шүү дээ. Тийм болохоор энд бодлогонд одоо энэ сүйд орж иж явах шиг байна. Ямар ч үс энэ 33-ийн 7 дээр орж иж байгаа шүү дээ. Айн нийслэлийн боловсролын газрын дарга сонгон шалгуулах дүнг үндэслэн харьяа байгууллага харьяа нутаг дэвсгэрдэг төрийн болон орон нутгийн өмчийн цэцэрлэгийн эрхлэгч ерөнхий боловсролын сургуулийн захирлыг томилж хууль заасан үндслээр чөлөөлнө гэдэг. Ингээ боловсролын байгууллага нь өөрөөсөө ямар хүн ажилуулахын ямар боловсролтой ямар төвчний хүмүүсийг энэ удирдлагаар нь тавихын шийдэж явсан зүйтэй баха гэж бодож. За миний сонсноор бол одоо жишээ нь Солонгос улсад бол бүх сургуулийн захирлуудыг дээрээсээ нэлээ өндөр төвчнөөс томилдог гэж одоо сонсгдсан. Ерөнхийлөгч нь баталдаг гэж сонсгдсан. Энэ чинь боловсролын салбараа бүхэлдээ ерөнхийлөгчийг нь гар дотор оруулж ийж энэ бүхтний том дэвсгэрээр нь хаарч том дэвсгэрээр нь хянаж гэсэн үг шүү дээ.